За, сайн байцгаана уу? <clears throat> Энэ удаагийн бичлэгээр би одоо та хэдэд хэрхэн үнэгүй Robux авахыг зааж өгье. Тэр бол маш амархан. Нэгт энэ Blocks World гэдэг тоглоомыг татах ёстой. Yes. Татсныхаа дараа энэ spin шиг юм руу ороод энэ ч ингээд бичлэг байгаа. Энэ бичлэгүүдийнх нь юмнуудыг үзэж эсвэл биелүүлээд үнэгүй Robux авах боломжтой байгаа. Yes. Тэгээд хэрхэн Robux авах юм бэ гэвэл одоо энэ одоо ингээд энэ эргэж байгаа штэ. Тэгээ чамд иймэрхүү Roblox гэдэг юм унана. Мэдээж. Тэгээд унасныхаа дараа энийгээ 700 болгож ийж. Yes. Ингээд 700 болгож ийж юм бол. Ардаа 7 Robux-ын тулд 700 Robux. Тэгвэл энийгээ хэрхэн өндөр юутай болох юм бэ гэвэл энэ бол маш амархан. Ийшээгээ ороод бичлэг эдэр зохиож эсвэл энэ TikTok эсвэл энэ YouTube дээр сонгоно. Тэнгүүтлээ create гэдэг рүү ороод next рүүгээ ороод энэ TikTok эсвэл энэ YouTube дээр сонгож болно. Тэгээд өөртөө би дараагийн бичлэгээр энэ tutorial бичлэгийг оруулна. Yes. Okay. Тэгээд бас хэрхэн Roblox-оос солихдоо яах юм бэ гэж энийг ингээд солино шүү дээ. За, ингээл бичлэг дуслаа. Баяртай, дараагийн бичлэгээр уулзцгаая, guys..